За, сайн байцгаана уу? Ганаа их шиг хоёрын хосын vlog эхэлж байна. Тэгээд би одоо энэ дугаараар одоо их шигт энэ шоколад тайлуулж өгөх гэж байгаа. Шоколад. Тэг их шиг умтаж байгаа. Би сая дэлгүүр орчод ирсэн. Тэг хэдүүлээ хамтдаа гоё их шигт одоо гоё шоколад тайлуулж өгье. Би дээрээс нь гоё үг мөнгө бичин, сэтгэлийнхээ үгээ. Би ботцсон байгаа, юу бичих юм. Тэг шоколад тайлуулна гэдэг бол ер нь бол сэтгэлийн л асуудал л да бас тэ. Дандаа эмэгтэй нь ус хайлуулахгүй, эрэгтэй нь ус хайлуулж болдог байхгүй. За, одоо энэ дэр одоо бэлдэж тавьсан усан дээрээ. Аяа. За за, ингээд усандаа ингээд хийчнэ. Их шиг унтчих сэрэж байна. Үгүй, чимээг унт. Энэ би галын гасах ёстой байдаг одоо. За, шоколад хайлуулчлаа, одоо гоё барьцалтаад гоё бэхжин хүлээж байна. Тэгээд яагаад ингэж хайлуулж байгаа гэхээр мэдээж гигэн харийн Валентины баярын мэндгүй мэнд гэж зүтэрч байна. Гигэн харийн Валентины баяр тохиолдуулаад их ихтэй гоё ингээд гоё зүрхийн хэлбэртэй шоколад хийж өгч байгаа заа. Одоо хэдүүлээ харъя. Би энэ хоёр халбагыг ингэж нийлүүлнэ гэдэг би өөрөө бодож олсон. Ингэв зүрх шиг болж илээ. Тэгээ би их шигт одоо унтаад сэрэнгүүт нь би яг ингэж их шигэ пан зүрхийн хэлбэртэй шоколад өгөх нь биш. Surprise бариад гинтийн бэлэг бариад. За, одоо сэрээцгээе. Их шиг гигэн харийн Валентины баярын мэнд хүргэе. Ихшгэ. Ихшгэ. Сэрэлтээ. Би чам гоё юм өгөх гээд байна. Сэрэлтээ. Чи босч ирээ суучлаа. Би унах гээд байна. Йоо, за, ихшгэ нүдэн. Нэг нүдэн нэрэ. Энсэн байна. 1 2 3 и хөдөл. Юу юм бэ яра? Валентины зүрхэн хэлбэртэй шоколад. Яра, энэ юу зүрх байгаа юм? Аль нь зүрх юм? Чи ингээ сайн хараа чи жоо авангард руу болцсон л болохоос. Оо, миний хайр. Энэ дээд талд нь юм бичсэн харагдаж байна уу? Хайрт минь ихшгээл гэсэн би жоохон алцуулчлаа. Гой биш юм уу? Гоё энэ арай гоё. Гой гостой. Айгуу хөөрхөн байна. Гэтэ энэ арай бүхс шиг харагдаад байгаа юм. Зүрх биш. Юу юм бэ? Ингээд ингээд энэ талаас нь харсан бүхс шиг. Гэтэ хөөрхөн байна уу? За, би шивчэд тэр. Би бүс шиг харагдсан гэдсэн чи бүс шиг. Цаадах чинь ингээд баярлуул бүр амар баярлдаг байхгүй, тэгээд фейлдчихлээ. Харин шоколад авсан уу? Яа, яах вэ гэж. Уг нь амар сэтгэл хараад шоколад хийж өгөх байхгүй. Гэтэ за, гэтэ яах вэ, зүгээр. Ийм хиймтэй чамтраад байвал би зүгээр хиний хөвгт болох болоо. Зүгээр ингээ. Юу гэдэг штэ. Зүрхийн хэлбэртэй шоколад хийж өгөөд болохгүй байгаа юм бол хэдүүлээ утга гарч хагаад яа. Ишиг тойрч чадахгүй зүрхийн хэлбэртэй гал асаа. Тхөө. Зүрхийн хэлбэртэй гал асаагаад тэгээд хайраа Валентины баярын мэнд хүргэе. Тий. За, тэгвэл хэдүүлээ. Одоо явж түлье. Гал асаа. За, ингээд. За, ингээд зүрхээ хийчлээ. Зүрхээ ямар ч сан бэлэн болгоцсон. Одоо их шиг тэнд ойрхон байгаа. Тэг ямар ч их дээр очиод нүдийн боожоо зүрхнийхээ яг голдон зогсоож жоод тэгж жагаад асаана. За, чи нүдийн ань ань Эгээгүй. Аниачтэй. Түр ань чи Анцсан л байгаа шүү харагдаж байгаа шүү дээ энэ GoPro дээр. Үгүй, харин анцсан За байгаа. за за. Яа. За, би ч гоё гинтийн бэлэг барина. За, баруун хөл өргөөд, биш биш, болоогүй. Тэр яваа яваа. Баруун хөл өргөөд. Баруун. Өрг, өрг. Баруун чи энэ. За, тэгж тэгж тэгж. За. Чи надад зогсож байгаарай. За, чи наашаа гар. Ингээд дийш шиг ингэж хараа шээ заяа. Нүдээ нээж болохгүй шүү, за. Нээж болохгүй шүү, заяа. За, одоо би чиг галаа санаа. Хөө ихшгэ. Ихшгэ. Хээ сэрээч хөө. Угаарч юм уу? Ахаа наа сэрч үү? Яа. Ганаа мөгөөрэй чи. Ээ би ууцлаарэ би мэдээгүй штэ энэ тус гардаггүй утааг гардаг гэдгийг Мэдрэл муудаа муу чи. хосоор хосоор яана. Яана би чамаг штэ алгаж штэ. Тэмэг. Яана хөл хари хари яана. Яах вэ? Сая баг хятанга алдлаа штэ. 2 3 хэдэн удаа бүтлгүүтж ёо гинтийн бэлэг барина гэсэн зүгээр баг болдгоо нас. Тэгээд их шиг сая тэгээд баг ёо болий зургаалаа тэмдэглээ болий гэд их шиг орчлоо. Бүрс энэ одоо хин үү? Их шиг утсан юм. Одоо яах вэ? Юус болохгүй байна. Юу хийж хоол ихээр хоол хийж би сайн чадахгүй. Үгүй хараа. Их шиггүй тийм байна. Би нэг шиг уцахгүй юу? Тэгсэн чинь би дотор нь юу гэдэг ингээд сайн ингээ харсан чинь би уцыг хараагүй шүү. Готива. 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 За за би гарчаад ирээ. За сайн байна уу? Сайн байна уу ч гэжтэй. Ихийг хоёр удаа баярлуулж чад хоёулаа бүтлгүүцчлээ. Тэгээ одоо яа одоо үгүй яах ч явах вэ? Тэгээд би одоо хамгийн сүүлийн арга нэг утсан дээр нь Godiva-гийн SS скриншот байсан байхгүй юу? Тэгээд тэрийг би харцсан. Тэгээ одоо ямар ч сан тэр шоколадыг авч өгье. Тэгээ би ямар ч сан их дэлгүүрийн их дэлгүүр дээр ирсэн байна. За. Нөгөө Godiva дээр ч хүрээд ирлээ. Орой. Сайн байна уу? Сайн. Ямар гоё юм бэ төс чи. Godiva. Надад болохоор тийм хөөрхөн их шиг харсан багт тийм хөөрхөн тийм авсаархан шоколад байсан байхгүй юу? Хөө энэ юм шүү дээ. Хин өстө хөөрхөн юм шүү дээ. Тэр аа би энийг авъя гэж бодож байна. Энэ юм өстө ч юм. Сайн байна уу? Наадах авчи. За баярлаа. За баярлаа. За бас чи бас би ч бас Godiva чи амар үнэтэй юм болох гэж бодоод би бурхан багш мөн өгсөн баас гэд гэсэн чинь дажгүй юм биш үү чи бас. За би ямар ч сан Godiva ороод Godiva шоколадыг авцаа. Айгуу дажгүй өнөр авсан. Тэгээ одоо нэг гоё вино, вайн, вино аваад их их шигтэй амт гоё сууя гэж бодож байна. Би нэг газар захиалах өгсөн байгаа бид тэр болцноо гинтийн бэлэг барина. Тэг хамгийн гол нь харин ямар ямар авах вэ? Би ч танаа пиав авч ирсэн бэлгүүр байхгүй. Юу авах вэ? Бас гайгүй үнэтэй. Тийм юм л аммаар байна. Энэ хараа энэ хардис гэж энэ чинь нэртэй. Австралиас ирсэн гэж аахгүй юу? Австрал дарс гэж аахгүй юу? Тэгээд амар болсон. За сони хоёр хүн сони хоёр хүн ярьсан. Тэрийг гүйж чадчих юм байна тэр. Өнөөс дажгүй юм гэвт явсан уу? Яваагүй нэ за. Явангуут нь очиод авчи. Хаар хаар дэйс гэсэн үү? Тэрийг авчна хадгалж чадчих тэр. Хаана? Энд. Сайн авч үн үнэн дажгүй юм байна. Хаана уншвал төлөө номын чи. За. одоо явцсан. Болцох газараа ирсэн байна. Гинтийн бэлэг барих газар ирсэн байна. Би одоо орж сууж танаар хаана гэдгийг хэлж өгнө заяа. Гой газар ирсэн байна. Хасан мөн. За баярлалаа. За. За баярлалаа. Зя. Ингээд юмуд авцсан. Би хаана ирсэн бэ гэхээр галерей Улаанбаатарын 3 давхарт хөдөш. Энэ газар ирсэн байна. Тэм ширээ зэхэлсэн байсан. Аа, энэ үү штэ. Янзын богоос тээ. Сайн удаа тавьчих. Ер нь ойрт ирсэн. Ийм газар орж ирээгүй юм байна. Ийм гоё газар байна. Одоо ишиг хүлээ. Хүлээж одоо цааш орж ирж гэнэ гэж байна. Тэг хоёр удаа ста тэнэгдсэн ч гэж тэ бүтлгүүцсэн болохоор одоо ч гоё байна л гэж хэлэх юм даа байхгүй. Хүш. Хүү гоё нү. Хүш аль би чам гоё. Сумар би чам. Караунд тэгдэг үстэй. За. За татсан уу? Ой, календар яад юм бэ? Харин ихтэйгээ суугаад байдсан шүү дээ. Гоё газар гоостой. Ямар гоё юм бэ? Янзын газар. Харин өнөөдөр би нэг хоёр удаа бүтлгүүцсэн болохоор чам ингээд гоё гоё баярлуулъя гэж бодод. Ямар өөр юм бэ? Гоё гоостой. Би нэг би энэ залыг би түрээсэлсэн шүү дээ. Тийм би энэ залыг бүгдийг түрээсэлсэн. Нэр нэр нэр. Нэр өөр хүн орж ирэхгүй. Тийм. Зүгээрээ. Чи юус асуудалгүй. Тэчгүй. Энэ гэхдээ гоё юм тийм юу байна? Энд энэ бислэг мэн. За за чи ид амсараа. Энэ чи снак штэ хоёул аваач ид. Харин тэгин тэгин чи Чи амсараа. над руу ингэж хэлээд гарч. Аа. За. Харуул ганцаараа идэх юм гэж. Зүгээр зүгээр. Харин тэгтээ ямар гоё юм бэ? Гоё өстэй. Ямар дарсан юм? Наа чин хард хэсгээ дарсахгүй. Аха. За, юмстай гоё амт. За, бид уулаа. Аа. За, ихшээ. Нүдэ хэнж. За, зүрээ. Одоо нүдэ хэнж. Одоо гоё. Чи харж болохгүй шүү. Харахгүй шүү дээ. Хараад ич тудлаарай гэж. Хараагүй. За. Цороо нүдэ нэтэ. Ямар гоё юм бэ? Янз нь үү? Юу юм бэ? Готива, готива. Надад хоёул очиж дуушаа заяа хамт. Хараа. Готива. Готива наач гайгүй. Үн гайгүй юм. Тийм гайгүй. Гоё яраа. Гоё өстэй. Тэг би чам өнөөдөр харин хоёр удаа фейлдсэн болохоор тэгээд бас нэг Валентин болгоч би чам Валентины баяр зориулаад гоё юм авсан бохгүй. Гоё яраа. Гоё Хараа хараа. Харин скриншотн дээр юу хийсэн бэ? Би харин би мэдэн штэ бас хүүхнүүдийн бас охтуудын бас юу сонирхдаг бас юу бодож явдаг би мэддэг бохгүй. Чи намайг мэдрэмжгүй мэдрэмжгүй л гэдэг. Би мэдрэмжтэй байгаа штэ. Мэдрэмжтэй миний ар. Тийм. Арай энэ хартаа миний скриншотнуудыг Готива аваад штэ. Тийм. Чи бүх чи нэг харсан юм уу? Хүү би хараагүй. Амар гоё штэ. Гоё гоц за хойд очих гоо. Зүгээрээ Готива хамт иднэ заяа. За. За чи өгөх юм надад. За. За 1 2 3 и Яа, ямар гоё юм бэ хараа. Өө нэр влогоо дуусгах. дуусгах юм тий. Аа за. За ингээд бид хоёрын влог. За ингээд дандаа за ингээд гэж юм. За ингээд энэ дуг манай хам найз хүндээ зориулж байгаа. За тоглосгүй явъя. За тэгээ. За ингээд бид хоёрын влог энэ үрээ. За өнөөдөр ямар шийдсэн хайртай ам хоёр удаа бүтлгүүтэй. Нэг шатах шатахлаа тий баг. Тий. Гайгүй. Хөгжилтэй байсан үстэй. Хөгжилтэй байсан. Тэгээ ер нь бол Эмэгтэй аргыг олно гэдэг чинь хүн философи байдаг байхгүй. Яа. За баярлалаа. За баярлалаа.